За сайн байцгаана уу? Хүмүүжлүү, боловсрлоо сэдвт хилцүүлэг яриа маань өнөөдрийн дугаараараа эхэлж байна. Тэгээд бидний дугаарыг хүргэж өгдөг 107.5 FM радиогийн хамт олон би нэвтрүүлгээ эхлэхдээ үргэлж одоо талархснаа бас илэрхийлж байгаа баярлалаа илэрхийлмээр байна. Тэгээд ингээд Монголын баялаг дэлхийн иргэн гэсэн ишлэл доор хүмүүжлүү, боловсрлоо сэдвт хилцүүлэг яриа маань өнөөдөр маш сайхан хүндтэй зочинтой бас дахин шинэ дугаарыг та бүхэндээ хүргэх гэж байна. За яг одоо Монголд маань 6 сарын 1-ний өдөр болж байгаа. Хөөрхөн өрсөдийн хүүхдүүдийн маань баяр болж байгаа. Тэгээд энэ өдөр би нэг сайхан хүндтэй багштайгаа уулзах болсондоо туйлын баяртай байна. Ингээд сайн байна уу багшаа? За сайн байна уу? Монголчуудаа энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр өнгөнгийн цэцэг мэд гоёлоо зүгээд инээд баялаа дүүрэн алхаж яваа бэлдсэн багчуудтай хүүхдүүдтэй баярын мэндийг хүргье. За та нартаа аз жаргал сайн сайхныг хүсэн өрөөё. За баярлалаа агшаа. За ингээд миний урилгыг хүлээн аван хилцүүлэг ярианд маань оролцохыг зөвшөөрсөн танд маш их баярлалаа. Ингээд та өөрийгөө бас бидэнд танилцуулж өгөөч. За намайг Хаана гэдэг би зурагт номын багш орчуулагч юм хүн байна. Тэгээд хүүхдийн бяцхан нууцлаг ертөнцийг таних мэдхийг хүсэж ирмэлцэлж зурагт ном гэсэн энэ номын багш гэсэн энэ мэрэгчлийг эзэмшсэн юм аа. Ингээд өөрийнхөө эзэмшсэн мэрэгчлэр маш их бахархдаг. Хүүхдүүдтэйгээ хамт ярилцаж сэтгэлээ хуваалцах энэ миний мэрэгжил бол маш сайхан мэрэгжил гэж боддог. Ингээд анхны Монгол зурагт номын багш болсон юм аа. За баярлалаа. Баярлалаа Хана агшаа. За би яагаад одоо багшигаа өөрөө танилцуулаагүй, өөрөөр нь танилцуулж байгаа вэ гэвэл үнэхээр хүндтэй сайхан мэрэгжлийг эзэмшсэн. Тэгээд дандаа одоо гэрэлцсэн сайхан хүүхдүүдтэй ажилладаг ийм гоё ажлыг эхлүүлсэн. Одоо Монголын маань анхны одоо яг Японд бэлтгэгдсэн зурагт номын багш Ханна багш маань байгаа. За би багшийнхаа бас энэ зурагт номоор хэрхэн хүүхдийг хүмүүжүүлэх талаар одоо сургалтуудыг явуулаад сургалтанд нь бас сууж одоо багшийнхаа бас орчуулсан өөрийнх нь гаргасан номнуудтай нь бас танилцсны үүднээс одоо энэ ярилцлаганд орох юм боломж гарсан юм байгаамаа. За тэгээд урилгыг маань хүлээж авсан туйлын баяртай байна. Ингээд бидний үндсэн сэдэв бол хүмүүжлүү, боловсрлуу гэсэн сэдэв байдаг. Хүн бүр энэхүү сэдвийг сонсохоор ерөнхийдөө их том сэдэв юм шиг санагддаг боловч бид бүгдийн энгийн амьдралдаа эзэмшсээр л яваа. Одоо хүртэл хүн бүрийн гаргаж байгаа үйлдэл болгон дээр харагддаг ийм зүйлсүүд байдаг. Ингээд багшаасаа бас өөрийнх нь хувь хүнийх нь үзэл бодлыг ер нь ингээд хүмүүжлтэй хүн одоо боловсралтай байхад болдгийм үү? Эсвэл зарим хүмүүс боловсралыг сайн эзэмшсэн байхад хүн бол хүмүүжлтэй болдгооч гэж ярих тохиолдол байдаг. Тэгэхээр энэ тал дээр таны бас хувь хүнийх нь үзэл бодлыг бас сонсох гэсэн юм та бас бодлоо олцноо. За баярлалаа. За хүмүүжил боловсрал би хүмүүжил боловсрал гэж ярихаасаа илүү нөгөө ухаан сэтгэл хоёр дээр яриа л да. Энд чинь бас ухаан сэтгэл хоёр зурагт ном гэдэг маань ухаан сэтгэл хоёрыг хоёрланг зэрэг хөгжүүлдэг. Тэгэхээр энэ ухаан сэтгэл одоо та бүхний ярьж байгаа хүмүүжил боловсрал хоёр ерөөсөө салшгүй холбоотой байдаг. Тэгээд энэ холбоог бол хөгжүүлэхэд бол зурагт номоор хөгжүүлдэг. Тэгэхээр зурагт номоор хүүхдийн тарих сэтгэл маань хоёулаа зэрэг хөгжөөд явах нэ. За ингээд зурагт номын талаар би маш тодорхой хүмүүст тайлбарлаж зурагт ном маань чухам юу юм бэ гэдэг талаар бас тайлбарлаж ойлгуулж ярмаар байна. Болох уу? Болно агшаа. Тийм зөв шүү. Зурагт ном. За зурагт ном гэхэлэр бас хүмүүс бодож магадгүй шүү дээ. Багцлсан үлгэрийн ном. Олон үлгэрүүд багтсан ном. Эсвэл хүүхдийн зохиол юм уу? Зурагтаа зохиолж болно шүү дээ, тийм? Зурагтаа зохиол юм уу? Эсвэл аниме юм уу? Альсгүй манга юм уу гэж бодож болно. Аль нь ч биш шүү хүмүүсээ. Ээж аав нараа аль нь ч биш. Ялангуяа сургуулийн өмнөх насны боловсрал, сургуулийн өмнөх насны 0-6 насныханд аниме тохиромжгүй. Тийм. Тэгэхээр шинжлэх ухаанаар батлагдсан шинжлэх ухааны үндслэлтэй хүүхдийн 0-6 насны хүүхдийг хөгжүүлэх арга нь бол хүүхдийг зурагт номоор өсгөх арга юм. Ганцхан арга байдаг шүү дээ. Энэ бол зурагт номоор өсгөх арга.
Мэдээж тоглоом тоглоулгүй яг уу. Гэхдээ тоглоомын хажууд заавал зурагт ном нь байх ёстой. Ингэжиж хүүхдийн тарих сэтгэл манд хоёулаа зэрэг хөгждөг. Зурагт номын гайхамшиг бол үнэхээр гайхалтай шүү дээ. Тэгэхээр би одоо ярилцлагынхаа дундуур зурагт номын гайхамшигын талаар бас надад ярих цаг өгнө гэж бодож байна. За баярлалаа. За багш маань бас маш сайхан зүйлийг сая дурдлаа л да. Хүмүүжлүү, боловсрлуу гэд өнөөдрийн хүртэл би ингээ хүмүүстэй ярилцж байхад ихэнхдээ ер нь хүмүүжил, боловсрал гэсэн үгэн дээрээ тулгуурлаж үзэл бодлоо хуваалцчихлаа. За багш маань үүнийг биднэрт маш сайхнаар тодорхойлж өгсөн нь ухаан сэтгэл хоёр гэдэгтээ маш гоё уялдуулж өглөө. Тэгээ хүүхд одоо хүмүүжж байгаа хүүхд маань өөрөө энэ сэтгэл гэдэг зүйлийг дээрэс нь ухаан гэдэг зүйлийг яаж олж авах вэ? Энийг яаж одоо илэрхийлэх вэ гэдэг зүйл дээр суралцсан гэдэг бол гайхалтай одоо илэрхийлэмж юм аа. Тэгээд энэ талыг дурдж илүү тодтогч өгсөнд маш их баярлалаа. За мэдээж багшийн маань эзэмшсэн мэргэжил бол зурагт номын одоо сургах багш хүн байгаа, сургагч багш байгаа, зурагт номоор одоо хүүхдтэй ажиллах. За энэ тал дээр илүү одоо туршлагацсан учраас би өнөөдрийн ярилцлагаараа багштайгаа мөн энэ талаар л илүү дэлгэрэнгүй ярилцаж энэ зурагт номын ач холбогдол, яг зурагт ном гэдэг юу болох талаар, энэ зурагт номоор бид нар яаж одоо 0-6 насны хүүхдүүдтэйгээ ажиллах боломжтой юм бэ гэдэг тал дээр бас эцэг эхчүүдтэй цаашдаа эцэг эх болох залуучуудаа бас ойлголтыг багахан ч гэсэн хугацаанд олгохыг хүссэн зорьсон юм аа. Тэгээд багшийн маань гаргасан өөрийнх нь орчуулж гаргасан одоо энэ хүүхдийн амжилтын түлхүүр гээд өдөрт 7 минутыг л зурагт номонд зарцуулах талаар энэ хүү номыг Хамашима Йошико гэж хүний номыг бол багш маань орчуулж гаргасан байгаа. За энэ номыг би бас өөрөө аваад уншаад ингээд амьдралтаа бас хэрэгжүүлэх гэсний үүднээс өөрөө бас ээж хүн учраас авсан байгаа. Тэгээд номын бичлэлтийн хэлбэр бол одоо бас маш энгийн яг одоо хүүхэд өөрөө ч уншаад одоо унших чадвартай болсон хүүхдүүд маань өөрсдөө ч гэсэн уншаад ойлгочих боломжтой маш энгийн хялбар үгээр бичигдсэн. За дээрэс нь энэ ном нь одоо бидний ширээний ном байж болохоор эцэг эхчүүдийн маань хувьд ширээний ном байж болохоор багш нарт маань бас гарын авлага байж болох үз маш сайхан бүтээл болж гарсан байсан. Тэгээд ерөнхийдөө Монголынхаа хүүхдүүдэд бас өөрийнхөө зүгээс маш том хувь нэмрээ оруулж байгаа багшийн маань бүтээлүүд бас ингээ гарсаар байгаа. Араараасаа гарсаар байгаа. Энэ бүтээл бол 2 дахь бүтээл нь байгаа. За тэгээд багшаасаа бас давхар асуумаар байна л да. Ер нь энэ хүүхдийн хүмүүжил гэж ярьж байгаа энэ ухаан сэтгэл хоёрыг хөгжүүлэхэд зурагт ном яаж нөлөөлөд байна вэ? Энд та номон дээр дурдсанчлан 7 минут. За мөн хичээл дээрээ бас ярьжсэн. Ер нь 10 минутыг л зарцуулчих хүүхдүүдтэй гэж ярьжсэн тийм ээ. Тэгэхээр энтэйгээ уялдуулаад ийм цөөхөн минутанд бид хүүхдүүдтэйгээ тийм чанартай цагийг зарцуулж одоо ойлголт өгч чадах нь байна. Энэ талаар бас та товчхон биднэрт бас дуртаач. Ямар одоо яаж ингэж уншиж өгөхөр байна вэ тий? За би сая зурагт ном гэж жохом юу юм бэ гэдгийг одоо нэг тайлбарлаад хэлчихье. Зурагт ном. За бүгд энэ зурагт номыг харъя л да. Энэ миний өөрийн гаргасан Кагуя Күнж гэсэн юм. Зурагт номыг энгийнүүдээр харахад зураг байдаг тийм ээ. Зурагтайгаа энэ бичвэр өгүүлэмж үлгэр ярианд байдаг тийм үү? За тэгвэл зурагт ном маань гайхамшигт уран зураг болон их хэрний баялаг сайхан үгээр бичигдэж би даасан бүтээл болсон хүүхдийн бүтээл шүү дээ. Хүүхдийн бүтээл юм. За бид нар ингээ харж яагаад зурагт номоор хүүхэд хөгжих гээд бичиг үсэг сураагүй хүүхэд зурагт номыг ээж аваараа эсвэл цэцэрлэг дээрээ бол багшаараа уншиж сонсдог тийм үү? За ингээд үлгэр яриагаа өгүүлэмжээ сонсоход хүүхдийн зүүн тарих цочирч итгэвчж эхэлдэг. За тэгвэл хүүхэд зургийг сайн ажиглаж байгаа тийм сонсох хэрэгтэй, харах хэрэгтэй маань ажиллаад байгаа шүү дээ. Зургийг ажиглаад хүүхдийн баруун тарих мөн өдөөгдөж эхэлнэ. За ингэхлээр яаж юм? Хоёр тарих маань эрчимтэй ажиллаж эхэлж байна тийм үү? Хоёр тарих маань эрчимтэй ажиллаж эхэлдэг, эрчимтэй ажилдаг. Энэ гайхамшигтай бүтээл бол зөвхөн зурагт номд байна. Зурагт ном. Ийм гайхамшигтай зүйл байна зурагт ном. За ингээд хоёр тарих маань хоёулаа эрчимтэй ажиллана гэдэг маань үгээ сонсоод би юу хэлсэн? Үгээ сонсоод ямар аль тарих гэлээ? Зүүн тарих тийм үү? Зүүн тарих. Зүүн тарих гэдэг маань
За манай монголчууд хэлээд байна уу? IQ шүү дээ. Манай тарих шүү дээ. Зураг харгалаар баруун тарих маань EQ шүү дээ. Сэтгэлийн тарих. Яагаад зурагт нам сэтгэл оюун ухааныг хоёуланг нь хөгжүүлдэг юм бэ гэвэл ийм л гайхамшигтай зүйл байна. Баруун зүүн тарих маань зэрэг эрчимтэй ажиллаж эхэлнэ гэсэн. За ингээ баруун зүүн тарих маань эрчимтэй ажиллах үед хүүхэд маань гаднаас орж ирсэн мэдлэгийг зүгээр сороод авчдаг. Соронзон мэд татаад авдаг. Ямар ч төвөгшөөлгүй сорж авдаг. Ийм ундаг, ийм гайхамшигтай юм байна зурагт нь. За багш маань бас илүү тодруулж ярил одоо зурагт номын сургагч багш болон бэлтгэгдэх болсон тийм ээ болсон байгаа. Тэгээд энэ маань бас таны хувьд ямар учраас та энэ тал руу бас судлах болов те? Ер нь энэ зурагт номын талаарх энэ Японд бол та амьдардаг байгаа. Тэгэхээр Японы одоо хүүхдүүдийг хүмүүжүүлж байгаа арга барил болон энэ хүүхдүүдийн сургалтын системд нь за мөн гэр бүлийн орчинд ч гэсэн одоо ээж аавын хүмүүжлийн арга барилд нь ч гэсэн одоо миний сонссноор зурагт ном бол өндөр нөлөөтэй байдгаа гэж бас сонсч байсан. За тэгээ бас энэ сургуулиудад нь ч тэр цэцэрлэгүүдэд нь ч тэр энэ хүүхдийн номын зохиогч нар бол яг одоо хүүхдэд зориулсан зурагт номыг маш их цаг үеэ мэдрэн одоо яг олон тоогоор ингэж гаргаж бүр ингэж өгдөг юм системтэй юм шиг санагдчихсэн. Тэгээд энэ талаар та бас багшаа тодорхой мэдээлэл бас олгооч бидэнд. Тийм ээ одоо Японд амьдраад бас нэлээ олон жил болчихлоо. Одоо бараг 20 жил төгсөж байна. Ингээд Японд хүүхдээ төрүүлээд Японы ээжүүдтэй найзалж үзлээ. Ээж найзынхаа гэрт ороход зурагт ном л байж идэг. Хүүхдийн хажууд хүүхдэн зурагт номоо хараад тэр жоохон хүүхчүүдээ дөнгөжл сууд сурч байгаа хүүхчүүдээ зурагт номоо хараад эргүүлж тойруулаад сууж идэг. Хаяа ээж нь хажууд нь очиод яриад өгөөл хоёлоо уншчих. За тэгээд хүүхдээ эмнэлэг рүү дагуулад явдаг шүү дээ ханаа төрөөд им авахаар тэ эмчэд үзүүлэхэд гэтэл тэнд бас л зурагт номын булан байж идэг. За тэгээд ресторанд кафед орё да зарим кафед тэ кафед ороход томчуулын маань сэтгүүл ном байж идэг. Хажууд нь бас л хүүхдийн зурагт ном байдаг. Одоо гэр бүлийн ресторан гэж бас байдаг шүү дээ Японд. Ороход мөн л зурагт ном л байж идэг. Ингээл тэр гайхчихсан энэ зурагт ном ямар учиртай юм бол та хаа явсан газар зурагт ном байх ингээл бодоод тэр нэг өдөр ээжээс асуусан. Та нар яагаад ингээд ийм жоох хүүхдэд зурагт ном уншаад өгöd ингээд тэг хүүхдийхэд яг тэр ээж маань хэлчихсэн. Хүүхдийнхээ бид нар тарих сэтгэлийг хөгжүүлмээр байгаа. Сайн ундаг сайн өөрийгөө бие дааж авч явах амьдралд бүдрэхгүй хүн болгомоор байгаа л гэж хэлжсэн. Тэгээд тухайн үедээ бол нөгөө ээжийг дуурайхаа Японд амьдарч байгаа учраас миний найз ээж тэгж байгаа учраас би ч гэсэн бас нэг тэгээд үзье да гэсэн бодол төрсөн. Тэгээд хүүхэд маань дөнгөж гараад тэргэнд төрээл би гадуур явахдаа ямар ч гэсэн хүүхэд дурлаж магадгүй миний хүчин эрэгтэй хүүхэд учраас машин тэргэн дуртай амтэн дуртай шүү дээ. Тэгэхээр ийм жижигхэн ийм алайхан чинь ийм жижигхэн зурагт ном авч өгсөн. Машин онгоц одоо дугуй гэдэг ингээд доор нь бичээд нэг хөрхөн зурагтай. Тэг хүүхдийн гар хүлэг юу яахгүй шүү дээ. Хэцүү ном шүү дээ. Үнцэг болно бүрэн хийдэ. Тэгээд хүү маань бид нар ч олон нийтийн газар явахдаа бас нэг Японд нэг тийм биш үү хүүхдээ орлуулж чарлалаа хүүхдүүлээд бас ээж санаа зовдөг тийм үү. Тэгэхээр хүүхдтэй ном өгчлөөр тэр чинь хүүхэд номондоо анхаарал ерөөсөө юу уйлж мөөлөх их саад ном уншиж чадахгүй ч гэсэн зургийг хараад эргүүлж тойруулаад гоё тод өнгө бол өнгөтэй зургийг илүү их харна хүүхэд чинь тогтож. Тэгэл ингээд хүүхдтэй ер нь энэ бол миний хүүхдтэй одоо номд дуртай болох анхны алхмыг тавьж өгсөн л гэж боддیں۔ Тэгээд түүнээс хойш ингээд Япон ээжүүдтэй найзалдаг учраас цуг номын сан явна. Хүүхдүүд гүгээл очиод өөрөө номоо сонгоол тэгээд тэр номоо зээлээд гэртээ уншдаг сүлдэг гэртээ уншдаг болсон. Өнөөдөр та хоёр ямар ном уншдаг гэд найз ээжүүдтэй ярьдаг болсон. Ингээд ер нь яагаад ч юм хүүхэд их ном уншиж өссөн хүүхэд их зөөлөн
Ер нь тийм дэггүй сахилгагүй байдаг юм л. Яагаад ч би бол ерөөсөө хүүхдүүдийг ингээл анзаараад тахад ном хараад номтой нөхөрлөөд байгаа энэ хүүхдүүд ихэнхдээ их л зөөл өсдөг юм билээ. Ээжигээ нэх ядраагаад өөлж чарлаад байдаг. Тий? Тэгээд яг хүүхдээ яг ингэж номоор өсгөж үндсэн одоо миний хүчин 7 настай удахгүй 8 нас хүрнэ. Ингээд 7 жил одоо 8 дахь жил болох гэж шүү дээ. 7 жил номоор зурагт номоор өсгсөн. Тэгээ ер нь зурагт номын үнэхээр одоо юу гэдэг өөр дээрээ би яг л мэдэрч байгаа л та зурагт номын гайхамшиг мэдээж би номноос сураад энэ мэрэгжлийг эзэмшээд ирсэн боловч надад туршлага судалгаа хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр 7 жил хүүхдээ номоор өсгөөд ирэхэд хүүхэд маань үгний баялаг маш сайн болно. Үгийн баялаг угаасаа ном ээж маань уншиж өгч байгаа шүү дээ. Тэгэхэд хүүхэд нэг номыг хэдэн ч удаа уншуулна дуртай ном хүүхэд. Тэгэхээр тэр номон дээр гарч байгаа сайхан үгнүүдийг хүүхэд өөрөө цээжилчтэй өгүүлбэрээр нь цээжилж. Дараа нь тэр өгүүлбэрээр хөөрхөн ярина хүүхэд ч тэр үгээ хэрэглээд ярина. Тэгээ ингээд үгийн баялаг маш их сайжирна хүүхдээ. Үгийн баялаг сайжирна гэдэг маань хүн бодол санаагаа юугаар илэрхийлэх вэ? Үгээр илэрхийлдэг юм, тийм үү? Үгээр илэрхийлнэ. Үгийн баялагтай хүн, үгийн баялаг хуримтлалтай хүн маш их сайн сэтгэдэг. Тэгэхээр яах нь вэ? Тарих маань үгийн баялагаар задарч цэнэглэгддэг байх нэ гэж ойлгоно. За ингээ үгийн баялагтай хүн сургуульд орлоо. Мэдээж багшийнхаа үгийг сайн ойлгоно, сайн ухаарна. Номон дээр бичигдсэн юм сайн ойлгоно. Асуултын хариултыг маш сайн ойлгож, хариултыг зөв гаргана. Ингээд сургуульд орох бэлтгэл маань хийгдээд явж байна, тийм үү? Ингээд зурагт номоор хүүхэд ээжтэйгээ өдөр болгон зурагт ном 10 минутаар уншаад энд багш маань 7 минут гэж байгаа. Би бол 10 минут гэж монголчуудаа 10 минут гэж зөвлөмөр 7 минут ч болно шүү дээ. Тэгэхээр хүүхэд маань 7 минут анхаарлаа төвлөрүүлж чадчихна. Өдөр болгон 7 минут боддоо. Ингээд маш сайн анхаарлаа сайн төвлөрүүлдэг хүүхэд болж байгаа. Нөгөө сургуульд ороход багшийнхаа яриаг чимээгүй суугаад сонсож чаддаг болно. Хүний яриаг маш сайн сонсож чаддаг болчихно, тийм үү? Ингээ хүний яриаг багшийнхаа яриаг ухаарч ойлгоод сонсож чаддаг хүүхдийг хүн хайрлах уу? Хайрлан хүнд хайрлагддаг болно. Хичээл сурлагатаа сайн болно. Хичээл сурлагатаа сайн хүүхд бол яг өөртөө маш ихтэй болно шүү дээ. За үнэхээр өөрийнхөө бүр яг одоо амьдрал дээр туршлага хуримтлуулсан учраас сая бүр маш гоё тодорхойлж хэлж өглөө. Ингээд багш маань одоо сургалт бас явуулдаг байгаа л да. Бид нар бас сургалтанд нь би бас хамрагдчихсан. Ер нь бас Монголынхоо одоо ингээд та бас залуучуудыг харж байгаа залуу ээж аав нар маань ер нь илүүтэй ингээд одоо сошиал нийгмийн сүлжээ үнс дээр асуусан асуулт нь хүүхдээ яаж хүмүүжүүлэх вэ? Яаж зөв хүн болгох вэ? Одоо тий яаж биеэ даасан болгох вэ? Гэх мэтчлэн маш олон асуултуудыг эцэг эхчүүд маань ар араас нь тавьсаар л байдаг. Залуу эцэг эхчүүд маань заримдаа уйлаад ахаар нь одоо ингээд уцаа өгчдгийн ч гэдэг юм уу, ингээд аргалждгийн, тэгээд орхичдгийн их мэтчлэн бид нар үнэхээр завгүй болохоороо гэд эмээ өвөд нь харуулад орхичдог ч гэдэг юм уу. Ер нь ингээд манай эцэг эхчүүдэд нийгмийн болоод гадны одоо орчны олон талын нөлөөлөлтөй юм асуудлууд бас байдаг юм шиг байгаа юм л та. Тэгээ энэ бүхэн дээрээс нь бас нэг маш хөөрхөн хялбархан бөгөөд гарц гаргалгааг бол таны зүгээс зөвлөөд ингээд одоо оруулж ирж байгаа юм байна гэж би бол хувьдаа ойлгож байгаа юм л та. Тэгээд илүүтэй бас эцэг эхчүүд гэхээс илүү бас сургуулийн өмнөх боловсролыг олгодог цэцэрлэгүүдэд маань энэ одоо арга барил бас их чухал. Багш нарт маань энэ арга барил бас байвал багш нарын маань ч гэсэн ажил хийх арга барилд нь бас их тустай дэмтэй юм болов уу гэж бас бодогдсон. Тэгээд энэ тал дээр та бас хэлчмээр тийм ээ ямар байдлаар ер нь хүмүүс маань хандвал энэ жижигэн ч гэсэн энэ өөрчлөлтүүд маань алхам алхмаар гарах боломжтой бол тийм энэ тал дээр бас та өөрийнхөө үзэл бодлыг бас хуваалцаач. Тийм ээ, би одоо залуу ээж аав нарт бүр яг хэлмээр байна. Яг гоё асуулт асуулаа. Ээж аав нараа одоо бид нар ерөөсөө хүүхэд өсгөх арга барилаа нэг жоохон өөрчлөөд үзье. Бид чи 21-р зуунд амьдарч байгаа хүмүүс шүү дээ. Хүүхдээ 0 наснаас нь гисэнд байхаас ч болно шүү дээ. Ном уншаад хайраа өг.
Харин тайван сайхан өссөн хүүхэд мундаг хүн болно. Сайхан сэтгэлтэй ухаалаг хүн болно шүү дээ. Тэгэхээр зурагт намаар бүгдөө хүүхдээ өсгөөд үзье. Ээж аав маань яг өдөр одоо манай ээж аав нар бүгдөө л ажил хийж байгаа тийм үү? Хүүхэд өдөржин цэцэрлэгтэр байгаа шүү дээ. Багш нараа тусалъя ээж аав нартаа. Цэцэрлэг дээр уншлагын цагтаа болгоод өгөөрэй. Би нэг бүр гуйчин би одоо миний бид хоёрын энэ ярилцлагыг хэрвээ яамны боловсролын яамны хүмүүс одоо боловсролын яамны энэ талын хариуцдаг хүмүүс сонсч байвал би зүгээр хүсэж байна. Үнэхээр гуйж байна. Та нар цэцэрлэг бүр дээр зурагт намын цагтаа болгоод өгөөч. Эхлээд яг нэг 10 ном аваад өгөөч. Авч чадахгүй мэх цэцэрлэг болгон ээж аав нарыг гуйл та. За ээж аав нараа ийм зурагт намын цагтаа зурагт намын гайхамшиг нь ийм байд юм. Хүүхдэд тарих сэтгэлийн хойлонгийн хөгжөөгд өгдөм юм, хөгжүүлээд өгдөм юм гэд ээж аав нарын тусламжийг авал та. Тэгээд 10 номноос эхэлье. Зурагт намын цагтаа болоо. Энд чи ерөөсөө цэцэрлэг дээр 10 минутанд уншиж өгöd хүүхдүүдтэй 5-6 минут ярилцах болоо шүү дээ. Энд чинь зөвхөн зурагт номыг хүүхдэд уншиж өгөх биш шүү дээ. Хүүхдтэй ярилцаж асуулт тавих. Асуулт тавьж хүүхэд маань илүү хөгжинэ. Тийм учраас зурагт номоо уншаад хажуур нь асуулт тавиад хүүхдтэйгээ ярилцаад ингээл амьд харилцаа үүснэ. Ээж аав минь хэрвээ танд цаг л байвал завгүйг ойлгож байна. Цаггүйг ойлгож байна. Гэхдээ танд 10 минут байвал хүүхдтэй зурагт номыг уншаад өгөөч. Энэ зурагт ном одоо би энд надад монголчуудын бүр сайн мэддэг нэг зурагт ном гарын дор байна л та. Хааны шинэ хувцас гэдээ орчуулсан байгаа. Энэ ном ингээд бид нар номоос өгөөл та. Энд чи номоос өгөхөд бичвэр нь ер нь цөөхөн байдаг шүү дээ. Бичвэр өгүүлэмж маань тий. Тэгээд энэ чи ерөөсөө л уншаад ингээд нэг ганц хоёр асуулт хүүхдтэйгээ тавиад явхад ердөө л 10 минут зарцуулж ээж нараа аав нараа. Ингээд өдөрт 10 минут та нар боддоо өдөрт нэг ном унших. Нэг жилийн дараа 365 ном унших нь шүү дээ. 365 ном уншсан хүүхэд хэдэн уран энэ сайхан гайхамшигтай уран зургийг мэдэрч уншдаг болох уу? Хэдэн үгийн баялагтай болох уу? Та нар төсөөлөд үзтээ 365 ном. Энэ би даасан энэ уран бүтээл зурагт ном гэдэг нь ийм л гайхамшигтай. Ерөөсөө хүүхдэд зориулсан 10 минут манай багш маань 7 минут гэж чадж байгаа тийм. Энэ 7 минут унших л ном шүү дээ. 7 минутыг хүүхдэд өдөр зарцуулаад өгөх юм бол үнэхээр гайхалтай мундаг хүн болох нь шүү дээ. За энд би одоо энэ нэрт тарих судлаач Хаяши Нариюки гэдэг манай Японд амьдарч байгаа ээж нар мэдэх байх. Ухаалаг тарихыг эцэг их хөгжүүлдэг гэдэг ном байгаа. Үнэхээр ухаалаг тарихыг эцэг их л хөгжүүлнэ. Эцэг их маань хүүхдтэйгээ олон цаг өнгөрөөдөг шүү дээ. Тэр олон цагныхаа 10 минут ч үгүй би нэг цаг гэж хэллэг үгүй 10 минут. Хүүхдтэйгээ ширээний ард суугаад номхон суулга гэж би хэллэг шүү дээ. Хүүхд чи хажуугаар ч гүүж эргэлдээд гүүгээд дэрэг хүүхдийнхээ хамгийн дуртай нэг номноос эхлэе. Хүүхэд хүүхэлдэйн дуртай Барбийн дуртай бол альсгол балет бүжгэлдэг бол бүжгийн номын бүжгэлж байгаа хөрхөн тэр хатан хөрхөн гүнжин тухайн номыг аваад. Эрэгтэй хүүхдээ бол яах вэ? Эрэгтэй хүүхд хөл бөмбөгт дуртай байг. Сагсан дуртай хүүхд байж болно шүү дээ. Яг тэр хөрхөн хөл бөмбөгт дуртай хүүхдийн номыг аваад. Өгөлт. Тэгээд хүүхэд гүйж ирээл сониучрах нь. Хүүхэд бол үнэхээр сониучрахыг амтан шүү дээ, тийм. Тэгэхээр өөрийнх нь дуртай юм байвал заавал ирж үзэн. За минийхүү дараагийн ном юу үзмээр вэ? Дараагийн ном ямар ном байвал чи сонсомоор байна гэдэг. Ингээд асуулт та хүүхдтэйгээ яар. Амьд харьцаа үүсэг. Бид нэр одоо амьд харьцаа үнэхээр бага байна тийм гэр бүл дотор. Амьд харьцааг орчинд хүүхэд өсөж шүү дээ. Ирээд нэг харал та нар. За хүүхдтэй юу ярих вэ те? Өнөөдөр хичээл ямарсан чи гэрийн даалгавраа хийсэн биз? Юм мартаагүй биз? Багш чинь чамд юу гэж хэлсэн гэв. Нэг ийм хитгэн үг бидний өдөр тутмын хэрэглээний үг болчиход байна шүү дээ. Гэтэл цаан чин зурагт номод дотор ямар их баялаг байна үгийн. Алимын сарыг алхын чинээ байхад гэлэнгэл энэ Монгол сайхан үлгэрүүд байна шүү дээ. Тийм үү?
алсран одлоо сар мэлтэйхэд гэл ингээл гой өгнүүд шүү дээ. Яагаад энэ үгийг хүүхдэд зааж өгөхгүй байна? Зааж өгөхөд хэцүүг би ойлгож байна. Та нар дуртай номын дуртай үлгэрийн уншаад ирэхэд 10 дахин уншаад өг 20 дахин дурлаад л 20 дахин дурлаад уншаад өг л дээ. Хүүхэд чи 20 удаа уншсан чи хүүхдээ чинь тархинд зүгээр л гусаал ороод ирнэ. Тэр нь сайхан ингийн одоо бид нар яагаад ийм гой өгнүүд одоо бидний үед бол ном сонсож өссөн шүү дээ. Үлгэр сонсож өссөн. Радиогоор үлгэр сонсоод өссөн тий. Тэгэхээр тэр гой өгнүүд одоо хүртэл байгаа л үстэй. Яг сарын өмнө би ярьж ирсэн юм уншижсэн ном бол миний тархинд одоо магадгүй орж ирэхгүй ч магадгүй. Тэгэхээр бага наснд ялангуяа 6 нас хүртэл бол хүний тархинд юу орно тэр нь бүр насны турш юм бол та нар ээж нар мэдчихэж байгаа да. Манай Японд байгаа ээж нар 3 нас хүртэлх төлөвшил бол бүр насан туршийн төлөвшөлөө гэж байдаг шүү дээ юм уу? Ямар мундаг үгүй те. Тэгэхээр хүүхдийг сургуульд орохоос өмнөх энэ 6 нас хүртэл нь хөгжүүлээ. 6 нас хүртэл хүний тархины 90% хөгждөг гэдээ би дандаа ээжүүдтэй ярьж өгдөг тийм үү? Өөрөө бичиж би бүр хүмүүсийг мэдээсэй гэсэндээ би дахин ярьж байгаа шүү дээ. Энэ 0-аас 6 нас гэдэг маань за 0 насыг оруулал 7 жил байгаа харин цэцгээ. 7 жил дотор тархины 90% хөгжимдөг чинь ямар хурдтай хөгжиж байна. Бүр үнэхээр гайхалтай хурдтай хөгжсөн байгаад. Яг энэ эрчимтэй хөгжлийн үед зурагт номоор л хөгжүүлдэг. Зурагт номоор. Тэр ээж аавын яриагаар хөгжүүлнэ гэл үгүй. Ээж аав хідэн үгийн баялагтай. Тийм үү? Ээж аав хідэн үлгэртэй. За мундаг ээж бол 20 үлгэртэй гэж бод юм. Мундаг ээж шүү дээ. 20 үлгэрийн л үг орж ирнэ тэр хүүхдэд. Тэгтэл 10 минутаар ном уншуулъя л та. Нэг жилийн дараа 365 ном уншаад 365 энэ өгүүлэмжийн доторх маш гайхалтай үгийг тэр хүүхдийн санаа бодол тархинд нь орж ирж шүү дээ. Гайхалтай тийм ээ. За юм байна. Саний асуултанд хариулж чадав. Чадлаа. Маш баярлалаа. Маш их баярлалаа. 0-аас 6 насны хүүхдүүд гэдэг одоо бид нар тийм Японд бол яг 0-аас 3 наснд олж авч байгаа тэр хүүхдийн одоо бүх зүйл бол яг одоо тухайн хүүхдийн суур амьдралын бүх зүйлийг шийдэж өгдгөө гэд багш нар нь ярьдаг. Энэ дээр илүү анхаардаг. Тэгээд бас дээх нь үедээ ч ер нь бас 0-аас 3 настай хүүхдийг одоо гэртээ яг одоо ээж өөрөө харж хүмүүжүүлэх ёстой ч гэж бас яригддаг байсан юм байлээ тийм ээ. Тэгээд одоо сургууль цэцэрлэгүүдийн орчинд ч гэсэн ер нь ном та сая дурдаад л авлаа. Ер нь энэ номын булан, номын хэсэг гэдэг бол ерөөсө хаасайгүй орсон гарсан газар болгонд л ер нь байж идэг. Хүүхдүүдэд дагуулаад таашаач очсон одоо тухайн хүүхэд тэнд өөрийнхөө дуртай зүйлийг хараад дуртай нэг номоо эсвэл үзэж хараагүй нэг номоо олж харах юм гоё боломжууд байнгын нээлттэй байдаг. Энэ бол үнэхээр бас их сэтгэлд дотн сайхан санагддаг. Тэгээд багш маань сая 0-аас 6 насыг илүүтэй онцлоо. Одоо жишээлбэл манай эцэг эхчүүдийн их том санаа зовдөг зүйл өсвөр насны хүүхдүүд гэдэг ингээд санаа зовж эхэлдэг. Бид нар одоо харилцааны асуудлууд маш их байна. Хүнтэй мэдлэгээс өсвөлээд, хүнтэй ярилцахаас өсвөлээд одоо худалдаа асуудлууд их байна гэж эмзэглсэн эцэг эхчүүд зөндөө байдаг. Өсвөр насны хүүхдүүд гэж их онцгойлон одоо тухайн хүүхдийн насны онцлогийг их тодтогч эхэлж ярьдаг л да. Тэгээ магадгүй бас багшийн маань хувьд тийм ээ олон жил одоо дадлага туршлагатай болсон хүний хувьд ер нь одоо магадгүй том болчихсон өсвөр насндаа ирсэн хүүхдүүдтэй эцэг эхчүүд маань ажиллахад танд бас хэлчмээр зүйл юу байдаг вэ? Энэ магадгүй энэ талаас нь бас ингээд үзээч гэвэл таны ярианаас үргэлж одоо хайр, сэтгэл тийм ээ энэ зөөлөн бүх зүйл ингээд яригдж байна л да. Тийм надад бол энэ бол илүү сайхан санагдаж байна. Илүү энэ ярилцлагуудаар хүмүүс маань энийг хүмүүст илүү хэлж чихэнд нь дасал болгож эргээд нэг санамж олоосаа гэж ер нь хүсдэг. Ер нь биднэрт нэг ийм сэтгэлээсээ юмд хандах, чин сэтгэлээ хүнд зориулах, тэгээд хайр түгээх, хайрлах, бусдыгаа нэгнийгээ хайрлах гэдэг энэ мэдрэмж одоо хаана жоохон гээгдэд байна уу да гэдэг талууд бас анзаарэгддэг. Зүгээр хувьдаа л бодоход л тоо. Тэгээ энэ үднээсээ бас ирээдүйн хойч үед болж байгаа Монголын маань хойч үе ирээдүй маань бас ямар тал руугаа явбал илүү зүгээр
хүн болгон санаа зовж санааширдаг байх. Тэгээд өсвөр насны хүүхдүүд гэж онцгойлж ярьж байгаа залуустай хандаж та бас магадгүй өсвөр насныханд энэ номын талаарх боловсролыг бас олгоход тодорхой юм арга барилуд бас байдаг болов уу? Энэ тал дээр танд бас санал бодол юу байдаг вэ? За би одоо энэ бас л залуу ээж авд нартай хандъя. Хүүхэд чинь мэдээж өсвөр наснд хүрэн шүү дээ. Тийм үү? Одоо бага насн дээр нь зурагт номтой ном унших дадал олгооч. Ном унших дадал одооноос олбол их амархан дадал сууч тийм хүүхэд. Яг тэгвэл 0-6 насны хүүхэд маань ерөөсөө юмыг төвөгшөөдгөө. Би хэлдэг шүү дээ. Ээж маань 12 цагт хоол өгдөг бол хүүхэд 12 цагийн үед гүүгээл хоол эдээ тийм мэдээ гэж ирдэг шүү дээ. Яг тэрнтэй адилхан. Хүүхэд орой болгон ном уншдаг л хүүхэд номоо тэрэл ээжтэй гүгөөдөр. Ингээд дадал суух арга нь хүүхдийн айгүй амархан 0-оос. За би одоо сая өсвөр насны тал дээр хэрвээ хүүхэд чинь ном уншиж ээжийн хайрын төсөөд ээж маань ном уншиж өгөөд ном сонсож номтой өссөн хүүхэд бол өсвөр насны энэ одоо эгзэгтэй үеийг өөрөө даван туулдаг. Өөрийнхөө чадлаар шүү дээ. Амьдралын бэрхшээлийг өөрөө даван туулдаг. Яагаад тэгдэг вэ гэвэл зурагт ном чинь зөвхөн үлгэр байдаггүй шүү. Үлгэр ч гэсэн арга бэлгээс зааж өгдөг ч арга ухааныг тийм үү? Тэгвэл өсвөр наснд одоо найзгүй боллоо, гуниж гутарлаа. Одоо өөр юу байна? Одоо ээжигээ гомдоосон ч гэдэг юм уу? Одоо өөрөө сэтгэл нь айгүй гонигтай тийм хүүхдийн тухай ном уншин шүү дээ. Тийм найзынхаа тухай ч гэж болно. Энэ номон дээр чинь тэр аргаас яаж хүүхд найзтай болох талаар бүгдийн дэлгэрэнгүй яг зурагт номынхаа өгүүлэмжээр гараад ирдэ. Харин би үнэхээр одоо яг би өнөөдөр бас энэ миний яриаг сонсож байгаа уран бүтээлчдэд хэлмээр байна. Хүүхдийн сэтгэлийг хөгжүүлэх номыг бүтээгээч. Монголд хэр их байна. Хэр их байна гэдэг би одоо мэдэхгүй л да. Ойрон би 3 жил Монгол явсангүй тий. Тэгэхээр хүний ухааныг сэтгэлтэй нь хөгжүүлнэ гэвэл хамгийн түрүүнд сэтгэлийг хөгжүүлдэг. Сэтгэлийг. Тийм учраас би энэ хоёр салшгүй холбоотой гэж яриад байгаа бол сэтгэлийг хөгжүүлнэ. За тэгээ өсвөр насныхан гэж хожуу ухаарах хэрэггүй ээж аамнараа хожуу ухаарах хэрэггүй шүү дээ. Яг би одоо хэлээд өгч шүү дээ. Одоо хүүхэд чинь 4 настай байл. Одоо хүүхэд чинь 5 настай номын уншаад. За тэгээд өсвөр наснда хүүхэд яах нь? Энэ насыг ямар ч бэрхшээлгүйгээр давчих нь. Амьдралаа өөрөө зохиогоод өөрөө аль зам нь хамгийн зөв замыг өөрөө сонгоод юм. Бид хүүхдийнхээ төлөө их сургуульд орлоо, өсвөр наснд нь яах вэ? Одоо их сургуульд орох чинь яах вэ? Мөнгө яах вэ? Төлбөр яах вэ гэж боддог. Гэтэл энэ зурагт номоор хүүхэд хөгжүүлээд ирэхэд хүүхэд чи өөрөө аяанда ухаан уужим, сэтгэл нь зөөлн тийм хүн болоод ирнэ шүү дээ. Тэгэхээр ухаан уужим хүн ухаалаг хичээлдээ маш сайн сурна гэсэн үг шүү дээ. Сэтгэл сайтай гэдэг маань юу гэнэ? Бусдыг хүндлэн, бусдыг хайрлан, бусдад хайраа түгээх тийм хүн болж төрнө шүү дээ. Тийм хүн болж өснө. Тэгэхээр ямар ч асуудалгүй өөрөө амьдралаа аваад явах тийм хэмжээнд очин гэсэн үг шүү дээ. За энд би одоо дахиад нэгэн жишээ татаж болох юм. Энэ манай одоо бас ариун цэцэг гэсэн мэдчихэе гэж бодно. Шинжлэх ухааны салбарт Юкава Хидеки гэдэг манай Нобелийн шагналт байна шүү дээ Японы. Тэр хүн бол багаас бүр балчир багаас зурагт ном ээж аав нөгөө юм уншиж өгдөг. За тэг гэр бүл нь ер нь номтой ойрхон. Хүүхэд ч орчноо харж өсдөг шүү дээ. Тэгээ номтой нөхөрлөж өссөн ийм мундаг хүн. Тэгээ энэ амжилтыг өөрөө ярьж явах нь бол би бол номтой нөхөрсөн учраас энэ амжилтанд хүрсэн гэж. Мэдээж ном уншиж энэ багын суур гэдэг чинь мундаг шүү дээ. Тэгээ суурийг тавиад өгсөн бол тэр хүн чинь одоо өдөр болон хоол идэх тэр дэглэмийн хилээд өгсөн бол тэрийг өөрчилж чадахгүй шүү дээ хүн. Тийм үү? Тэгэхээр яах вэ? Бид нар мэдлэгийг хаанаас авдаг? Энэ өсвөр насны энэ их бэрхшээлийг бид нар туулахын тулд номоос л уншин шүү дээ. Тэгээд тэр хожуу одоо 0-6 наснд хэрэг ном уншиж үзээг бол
Үнэхээр номтой нөхөрлүүлээгүй хүүхдээ номонд одоо номтой ойрхон өсгөөгүй бол үнэхээр харамсалтай. Гэхдээ бас хожимдоогүй. За би одоо нэг хэллээ. Би 90% 0-аас 6 нас гэхэд тархины 90% хөгжчихдөг гэж сая хэлсэн тийм үү? 6 нас гэхэд. За энэ 90% эрчимтэй үед хүүхэд гадны мэдлэгийг бүр гулсуулаад авдаг гэж бас ярьсан. Гэтэл үүнээс дэш яг би энийг бол энэ тархины Нарита багшийн номноос одоо тархи судлаач хүн шүү дээ, доктор хүн. Одоо өглөө эртлэн бас харгаад тархийг хөгжүүлэх гэсэн Японы номыг уншаад би энийг бол бас мэдэж авсан. Хэрвээ 6 наснд та хүүхэдтэй энэ мэдлэгийг энэ чинь хөгжүүлж байгаа шүү дээ. Зөв тоглоод яриад өгч байгаа. Түүнээс уншиж чигээд номхон суулгаад байгаа юм биш шүү дээ. Яг л тоглоомтой найдсан хажуугаар нь тоглоод байгаа те, хөгжилтөд байгаа ээж маань хүүхэдтэйгээ. А хэрвээ 6 нас хүртэл үнэхээр та номноос холдуулсан байвал би нэг хатуухан юм хэлье гэж Нарита багш маань хэлж байгаа. Үүнээс цааш хүүхэд юмыг төвөгшөөдөг болно. Төвөгшөө тархин хэлбэрхаа юмыг оруулж авдаг, бүр кодлогдсон байна. Одоо номоос хол байсан хүүхэд бүр ном барихаас залхуурдаг. Дүнгэж дангаж хичээлийн номоо л хийх гэж ядарч байгаа хүүхдүүд ч үү. Ягаад гэвэл тэр хүүхд чинь номноос хол өссөн хүүхд ч үү тий. Ном гэдгийг барьж үзээг, уншиж үзээг, сонсож үзээг хүүхд. Ийм л байдаг. Тийм учраас тэр 90% хөгжсөн энэ тарих сүултээ яах нь удаашрч эхэлнэ. Тэр эрчимтэй хөгжлийн үед маш их юмыг оруулж байгаа тарих маань одоо 7 нас өнгөрөөд 8 нас хүрээд ирэхлээр сад одоо нөгөө удаашрна, хөгжлөн удаашрна, юмыг хүлээж авах нь удаашрч эхэлнэ. 6 насыг бодвол. За үүнийг бас үнэхээр бас ойлгосоо. Хэрвээ энийг ойлгочих юм бол ээж аав болгон бас л одоо за хүүхдтэй нэг ганцхан үлгэрч гэсэн уншаад өгч өнөөдөр зургийг харуулад нэг ганц асуулт тавиад өгье гэж бас бодно да, тийм үү? Тийм. За тэгэхээр өсвөр насны хүүхдийг битгий хожимдуулаараа сургуульд орсон ч гэсэн хүүхдэд ном унших, номтой нөхөрлөл. Хүүхэд ээж автайгаа ер нь ярилцах их дурггүй байдаг шүү дээ өсвөр наснд ялангуяа, тийм үү? Тэгэхээр хүүхдтэй номыг аваад өгөл та. Миний хүү энэ номыг нэг уншаад үзээрэй гэлтэй. Тийм үү? Ерөөсөө ном л хүнд одоо бид нар чинь хүн гэдэг энэ амьтан чинь үүсэд хэдэн сая жил болж чинь тий. Бид нар энэ яагаад ийм номноос салахгүй өдөх хүрвэ? Яагаад бид нар зүгээр энэ дэлгэц альскол сошиал медиагаас мэдээлэл аваад тэгээд дуусгачих болдоггүй юм бэ? Яагаад гэж бодож чинь нарийн цэцгээ. Одоо яалтчгүй нөгөө ном гэдэг зүйл бидний хөгжилд маш том нөлөө үзүүлдэг, хүн болгодог. Яг нөгөө хүн байхад, хүн мөн чанараа алдахгүй байхад маш том нөлөө үзүүлж байна л да. Бидний суралцах гол сурлагын арга барил маань энэтэй хамааралтай, уялдаатай учраас өнөөдрийн хүртэл хүн гэдэг амтан яаж хөгжиж болох уу, яаж суралцж болох уу гэдэгтэй маань салшгүй холбоотой явж байгаа ганц зүйл л одоо юм ном болчиход байна л да. Тэгжил би ойлгосон тий. За баярлалаа. За тэгвэл би сая халтгаан дурдсан тий. Хэрвээ бид нар дэлгэцээс мэдээлэл авъя. Дэлгэцээс зурагтаас мэдээлэл авъя. Тэгэх юм бол хүн амархан одоо мэдлэг авах зүйл тархинд кодлогддог гэж би сургалтын дээр ярьжсэн. Одоо санаж байна тий. Кодлогдчихтэй. Ерөөсөө л нэг хүний яриа сонсох юм альсгүй эндээс тэр зурагт үзэж байгаа л нэг юм мэдээд авчи гэж боддог болчихно. Энэ номыг хараад ийм олон үгийг унших дурггүй болно. Ягаад гэвэл тэр чинь амархан зүйлээс мэдлэгээ олж авах гэдэг шүү дээ тархич. Тэр кодлогдчихно. Тэгэхээр бидний энэ одоо 20 минут 30 минутын нэг нэвтрүүлгээс бид нар хэдэн минутын хэдэн үгийн цээжилж авах уу? Тархиндаа оруулах уу? Тэгэл мартагдтыг. Ерөөсөө л ийм хиймэл зохиомл юмнууд чинь тэгээ мартагдана. Маш мартагдахгүй байлаа ч гэсэн ерөөс ой тонд орж байгаа нэг хэдхэн л юмуд байдаг. Энэ ном яагаад уншаад байдгийг гэвэл энэ ном чи анхаарлаа төвлөрүүлнэ, ухаарна, ойлгон, сэтгэн бодно, төсөөлөн бодно. Энэ юмнууд чинь зэрэг ажиллаад ирэхлээр энэ тархинд чинь илүү сайн сууж өгч байна. Хотлогдоод бүр үлддэм байгаа зү тий. Илүү сайн мэдэрдэм байгаа зү юм их тийм үү?
Тийм учраас энэ ном чи одоо урт удаан түүхэн он жилүүдэд ингээ байж гин шүү дээ. Энэ хизээч хоцрогдохгүй шүү дээ. Номд дуртай хүн болно те. Ном уншаад одоо тэр багаас нь л 6-наас хүртэл ном уншаад гэх юм бол ерөөсөө л номд дуртай л хүн болно. За. Ямар юм бэ? Багшийн яриаг бүр сонсоол юмар байлаа. Тэгээд одоо яг ярмаар байсан хэлхийг хүсэжсэн зүйлсүүдийг багшаараа бас яг хэлүүлж чадсан болов уу гэж найдаж байна. Тэгээд танд бас маш их баярлалаа. Үнэхээр одоо хүний хөгжилд тэг хүүхэд гэдэг хүн бол одоо бид нэр хүүхэд гэж харьцаад байгаа болохоос тэр чинь бас хүн шүүдээ ингээд нийгэмд оролцоотой иргэн болж хүмүүжж байгаа. Тэгээд энэгээр хүмүүстэйгээ бид нар яг л одоо хүнтэй зүгээр энгийн найзтайгаа яаж ярьдгүй яг л тийм байдлаар бид нар хүүхдүүдтэйгээ ч гэсэндээ ойлголцож зөв харилцаж хүсэл мөрөөдлийг бас сонсож ажиллаж анзаарч ингээд олон талаас нь хамтдаа хөгжөөд явах хэрэгтэй юм байгаа юм байна. Тэгээд маш олон талын зүйлийг багшаасаа мэдэж авлаа. Энэ үнэтэй сайхан яриаг олон хүмүүс бас сонсоосоо. Тэгээд багшийн маань явуулж байгаа энэ арга барилуудыг суралцахыг хүсэж байгаа хүмүүс ч гэсэн багштай маань бас холбогдоорой. Ер нь одоо цэцэрлэгийн сургуулийн өмнөх боловсролыг олгож байгаа Монголд байгаа цэцэрлэгийн одоо удирдлагууд бас илүү анхаарал хандуулаасай гэж бас хүсмээр байгаа юм. За мөн эцэг эхчүүд маань ч гэсэн өөртөө санаачлаг гаргаад эцэг эхчүүдийн холбоодууд маань өөртөө санаачлаг гаргаад энэ бүр юм одоо ажил болгож хөдөлгөөн болгож тал бүртээ өөрсдийнхөө хэмжээндээ одоо анхаарал хандуулж ажил хэрэг болгож энийг ингэж хэрэгжүүлж чадвас таны гэрт байгаа таны гэрт өсч хүмүүжж байгаа үр хүүхэд тань ч гэсэн бас энэ зүйл бол маш том одоо нөлөө үзүүлэх юм шүү гэдгийг бас давхар хэлмээр санагдлаа. Тэгээд бид ярилцлага маань энд хүрээд өндөрлөгт өгч байна. Тэгээд Ханна багштаа маш их баярлалаа. Багшийн маань зүгээс бас ярианы төгсгөлд дахин бас хэлэх бусад хүмүүстэй сануулгах, зөвлөх бас хэлэх зүйл байвал та бас хэлж өгөөч гэж хүсье. За баярлалаа. Би нэг одоо хэлмээр байгаа нэг юм байна л та. Одоо манай монголчууд их боловсрч байна. Мундаг боловсралтай болж байна тийм үү? Гадаадд их сургууль төгсөж байна. Мундаг боловсралтай залуучууд гадаадаас их ирж шүү дээ тий. Чадхайхаа чинээр сайхан ажил хийж байна. Бид нарт одоо өнөөдөр тархины боловсрал бол басчгүй мундаг болж байна тийм үү? Гэтэл биднэрт юу дутагдаад байна? Эх орноо хөгжүүлэхэд биднэрт юу дутагдаад байна? Энд дээр сайн бодож үзье л та. Бодож үзлээ би. Биднэрт тархины боловсрал өндөр байна. Харин сэтгэлийн боловсрал дутагдж байна. Энд чинь ёс зүйн хөгжил шүү дээ. Ёс зүй дутагдж байна. Тэгэхээр ёс зүйг бид нар яах вэ? Багаас нь л хүнийг хүмүүжүүлэх гэж яриад байгаа тийм. Хөгжлийн зөв тавьж өгөх хэрэгтэй. Японочууд хүний хөгжлийн суурийг зурагт номоор тавьдаг шүү дээ. Тийм үү? Тэгэхээр зурагт ном бол үнэхээр гайхамшигтай. Ерөөсөө ёс зүйгээр би одоо за хэтрүүлж хэлж магадгүй. Ёс зүй гэх юм бол би хаач явсан японочуудыг ямар ч гэсэн мундаг гэж боддог. Ёс зүйн тал дээр шүү дээ. Тэр хүнийг хүндэлж байгаа, хүний төлөө хийж байгаа одоо бидний нүдэн дээр харагдаж байна шүү дээ. Энэгээр энэ замаар хүн явах учраас энэ замыг ямар ч овон томгүй маш сайхан тэгшин хийх ёстой. Бас дээрэс нь энэ замаар яг тэрхтэй хүн юм. Тэрхтэй хүн тойрох учраас энийг дугуулад явхад ямар ч саадгүй болгоё. Энд чинь л ерөөсөө хүний төлөө хийж байгаа ажил шүү дээ. Сэтгэл гаргаж байна тийм үү? Би хүнтэй харьцахдаа өөрийнхөө тухай биш тэр хүний сэтгэлийг сонсох ёстой. Тэгж харьцдаг тийм үү японочууд? Үнэхээр гайхамшигтай байгааз хүнтэй мэдлэх, хүнээс уучлалтгүй. Эний чинь багаас нь л тавьж өгөх ёстой шүү дээ. Ээж аав нар хэлээд яхан чи баярлаа гэж хэлээч хүнээс бэлэг авчаад тэгээ яах юм бэ? Нэг л удаа хүүхд баярлаа гэж хэлнэ шүү дээ. Дараагийн удаа хэлэхгүй. Тэгэхээр энэ номон дээр баярлаа гэдэг ном уншаад өгчих. Баярлаа. Одоо Монголд байгаа л альскул уучлаарай гэдэг ном байгаа Японд бол. Энийг уншаад өгчих. Найзыгаа дээрлэхдэг бол найзыгаа яагаад дээрлэхэж болохгүй вэ гэсэн энэ ном бас л байгаа. Японд энэ тарих хөгжүүлэх номнуудыг уран бүтээлчд маань хийгээд ёс зүйн дутагдж байна. Монгол боловсрал дутагдааг үннийг хэлэхэд
Мундаг боловсралтай, мундаг сайхан цэцэн сайхан өвгтэй хүмүүс зөндөө байна. Ёс зүгээ дэвшлүүлээ хүмүүсээ. За тэгээд залуу ээж аав нартай хэлээ. Бид чинь 21-р зуунд амьдарч байна. Тийм үү? Бид хүмүүжлийнхаа хүүхэд хөгжлийг энэ арга барилаа өөрчлөөд үзье. 6 нас хүртэл зурагт намаар хөгжүүлээд үзье. Хэрвээ та үрийг нь тавиад өгсөн бол тэр чинь хизээ нэгэн цагт цэцэглэх болно. Өнөөдөр та ядартлаа төлбөрийн төлөө хүүхдийнхээ дугуйлан секц юу вэ те англи хэлний сургалтанд явуулахын төлөө ядарч мөнгө олох хэрэггүй шүү дээ. Тэрний оронд та зурагт нам худалдаад аваад өгч номын сайн дагуулад явчих. Тэгэхэд хүүхэд чинь 365 ном 1 жилд уншина. 2 жил, 3 жил, 7 жилийн дараа хэдэн ном унших вэ? 3000 ном уншихаад ингээд хүүхэд чинь таны тэр хүүхдэд өгөх гээд ядарч олж байгаа бие зовоож байгаа өвчин бүр туслаа ядарч байгаа тэр мөнгө чинь хүүхдэд хэрэггүй танд л өртөж хэрэгтэй болно. Хүүхэд бол өөрөө амьдралаа авч явна, өөрөө тэр мөнгийг ухаанаар олж авна, ухаан сэтгэлээрээ олж авна. Та эхлээд үрийг нь тариад өгч. За баярлалаа. За баярлалаа ханаагч та маш их баярлалаа. Дашран дуудахад багшийн маань хүү бас хэдэн ном уншсан байгаа илээ. Та олон нийтийн сүлжээн дээр бас оруулсан байсан. Энд бас дууртахад таны хүү нийт одоо хичнээн ном уншсан байгаа илээ. За би энэ асуултанд одоо хариулъя та. Манай хүү яг одоо бол би тоог нь алдсан л да. Яг 7 нас сургуульд орох хүртэл 21 онд миний бичсэн ном орчуулсан ном шүү дээ. Миний хүү бол 3000 ширхэг ном уншсан. Би тэрийг бүгдийг тэмдэглээд явсан онсартаа одоо сургуульд орохлоор мэдээж зурагт номын маань тоо багасна. Гэтэл энэ бидний 6 нас хүртэл уншсан ном нь эргээд сургуулийн сурах бичгтээ орсон байна. Ариун цэцгээ тий 1 2 дугаар анги. За тэгээд уншижсэн ном маань Япон хэлнийхээ хичээл дээр гараад ирэхэд хүүхэд ямар их баярлдаг гэж тэгээд тэр маань текст болоод бичигдсэн юм доороо асуулт нэрнэ. Тэр нь шалгалтын дээр гэн. Энд хүүхэд бол ямар ч төвөггүйгээр асуултандаа сайн хариулна. Ингээд хичээлдээ сайн байдгийн бас нэг юм гарч ирж байгаа шүү дээ. Тэгээд би нэг энэ дээр нэг бас нэг юм хэлээ те. Би одоо хүүхдэд зурагт номоор багаас нь хөгжүүлээд зурагт ном уншиж өгдөг байсан гэсэн аав нь бас надад туслана. Би өдөр бол уншихгүй ч гэдэг надад завгүй байх үе, толгой өвдөх ч юм уу ханаа төрөх үе байна. Энэ үед аав уншин тийм ах их ч уншиж өгнө. За ингэ явдаг. Ингээд хүүхэд 7 нас хүрэхэд яг 7 нас хүрэхэд хүүхэд ямар хэмжээнд хүрсэн бэ гэдгийг би тэр нэг шалгаж үзсэн юм л та. Ингээд Японы сая 21 оны 12 сард зурагт номын уншсан зурагт номоор зохион бичлэгийн уралдаан болтой. Энэ болох тэр 1-3 дугаар ангийн хүүхдийн ном сургуулиас одоо оролцох хүүхдүүдийн нэрсийг аваад цаашаа өгдөг. Бид хоёр нэг уншин 3 ширхэг зурагт ном санал болгодог. За энэ 3 номноос сонгоод зохион бичлэг хийгээд явуулаарай. Тэгээ бид хоёр тусгай юм цаас байдیں۔ Тэр шалгалтанд орох. Тэр цаасан дээр зохион бичлэг нэг ном уншаад Жигумонта гэдэг ном л да. Анафсагийн Жигумонта гэдэг. Тэр нь болохоор цойрхоо нөхөгч Жигумонта гэсэн аалцны нэрэлтэй цойрхоо нөхөгч аалцны тухай. Тэгээ бид тэр аалцны тухай уншаад тэр их хөөрхөн цаг үйл нэг хэдхэн минут 1 минут яри. За тэр Жигумонта маань ингээд 3 ихчийн хурмынх нь хувцсыг нөмөргийн ойж өгдیں۔ Тэр чинь 3 ихч маань ингээд бивэндээ ээлжлэл зараал та. Тэгээ яг цорхоо гаргачаал тэр цорхоог нь манай Жигумонта аалц нөхөж өгдیں۔ Тэгээд тэр их хамгийн сүүл тэр бага их дүүдээр ноцсон чи баг донд би юм хуучин нөмрөгт дурггүй юм цорхоо юм би дурггүй хүсэхгүй би шинийг аавна гэж үлдэг байхгүй. Гэтэл Жигумонта миний одоо энэ юмыг нөхөөд тэ цорхоог нөхдөг ажил маань хүнд хэрэггүй болж тэ гэж бодоод их л уйдгарладаг байхгүй. Уйдгарлаа л ойгоор явж итэл сайхан цэцэг алгалцсан тийм гоё ойн хүндэд ороод ирдэг. Тэгээд гинт боддیں۔ Нэрээ би энэ чинь цорхоог нөхөд ийм гоё цэцгээр чимэглээд өгөх юм бол тэр
охин яах вэ гэдэг. Тэгээд тэр охинд үзүүлдэг тэгэж гоё чимэглээ. Нөгөө охин ч бүр маш их баярлал. Би ийм гоё нөмрөг би хизээч амьдралтаа харж байгаа юм. Би маш их аз жаргалтай би болно гэл. Тэгээд хуримлаад яг хуримдаа тэр нөмрийг зүгээд ордог тийм гоё хөөрхөн л дөө хүүхдийн хувьд бол үнэхээр хөөрхөн. Надад том хүн надад бол үнэхээр хайрыг авчирж байгаа учраас миний сэтгэл догдолж байгаа учраас хүүхдэд ч гэсэн бас иймэрхүү сэтгэл төрж байгаа их гэдэг. Тэг хүүтэйгээ энийг бичээд хүү маань энэ цорхоо нөхөгч ээжээ цорхоо яаж нөхтөө юу юм гэж одоо хүүхдүүд мэдэхгүй шүү дээ. Тэгэхээр би зүү утас бариулж байгаа тийм нэг юм даав хаачлаа за энийг ингэж аваад ингэж цорхоо нөхөгч гэдэг байхгүй гэж заагаад өгсөн. Тэг амьдралдаа анх удаа зүү барьж байгаа хүүхчүүд ингээд тэгээд тэр цорхоо маань ингээд хумигдаад нөхөгдөд тэгэхээр бум баярлж байгаа хүүхд. Тэгээд тэрийг ингээд хамгийн сүүлд Японы одоо манай Монголын зохион бичлэг ч гэсэн шүү адилхан шүү дээ. Эхлэлд дунд дэсэг төгсгөл гэж байна. Төгсгөл дээр тэрийгэ бичсэн байхгүй би ээжээр ингээ юм аяулаа заалахад одоо юу гэдэг хөгжилтэй гоё байсан гэж бичсэн. Тэгээ бид хоёр тэр зохион бичлэгээ бүх Японы өсвөрийн уралдаан шүү дээ. Тэгээ явуулчаад бид хоёр мартцсан, ерөөсөө мартцсан. Энд чи 3 сарын дараа хариу нэрдэг юм байхгүй. Тэгтэл нэг өдөр хүү маань хичээлээсээ гэрийнхаа даалгаврыг хийхдээ шүү дээ. Орж ирэнгүүтээ биш шүү дээ. Хүүхэд тийм уралдаан тэнцэн мэдтгүй миний хүүхэд ерөөс оролцож үзээг. Энд тийм баг байхчгүй ч. Тэгээ хичээлээ тийм ингээд дэлгэж гаргаж ирсэн. Өө энийг манад захирал орж ирээд энийг надад миний нэрийг дуудаад надад төгсөн гэдэг нөгөө юу гаргаад ирж. Тэгээд тэрний дараа бас энийг өгсөн гэдэг. Ингээ үзсэн чинь энэ нөгөө төрүүлсэн гэсэн шилдэг зохион бичлэгийн бүх Японы зохион бичлэгийн уралдааны шилдэг болсон гэсэн баярын бичиг байна. Тэгээд миний хувьд бол маш их баярлсан. Яг л бид төрийн 7 жилийн хөдөлмөр шүү дээ. Тэгэхдээ би хотынх биш шүү дээ. Энд чинь зөвхөн сургуулийн биш бүх Японых шүү дээ. Бүх Японы сургуулийн өсвөр одоо бага ангийн хүүхдүүд оролцож байгаа тэмцэн шүү дээ. Тэгэхэд миний Монгол хүүхэдчүүд, миний Монгол ээжийн хүүхэдчүүд ингээд Японы хүүхдүүдээс илүү юу авах вэ? Ингээд ямар ч гэсэн хичээгээ төрүүллээ шүү дээ. Тэгэхээр энэ зурагт ном маань бүр яагаад ч юм би зөвхөн энэ зурагт намыг номоос уншаад багшаар заалгаад тэр сургуульд яваад миний энэ мэдлэг болвол ерөөс хангалтгүй шүү дээ. Энэ ингээд хүүхэд дээрээ туршаад судлаад юмыг туршаад хүүхэд маань надад батлаад өглөө шүү дээ. За ээж минь таны судлаад байгаа энэ юм чинь ийм мундаг юм байна гэдгийг хэлээд өгчөө. Би үнэхээр баярлсан. Миний одоо нөхөр маань ер нь юмд ер нь тоодоггүй Япон тий. Ер нь бол нэг сэтгэлийн хөдөлгөөн нэлээд багтаа шүү дээ. Тэгээ одоо аавыг нь ирэхэд би баярлалаа хэлсэн. Үнэхээр сэтгэл догтлоо. Гэтэл аав нь баярлсан шүү дээ. Үнэхээр би гайхсан амьдралдаа манай хань бол тэгэж баярлж байгааг үзээгүй. Нэг хүүхдтэй бол юм чадсан ч гэсэн сайн байна гэж орхичдаг. Гэтэл миний хүн маш сайн байна. Тэгээд бид хоёр хүүхдтэй үнсэл ингээл ерөөсөө энэ үнэхээр одоо юу гэмтэй үнэхээр хүүхэд маань батлаж өгч чинь шүү дээ. Тэгэхээр энэ 7 жил бол ерөөсөө одоо хайрын цаг байсангүй. Хайрын цаг байлаа гэж би хэлнэ. За баярлалаа. За маш их баярлалаа. Ингээд өнөөдрийн хүмүүжлүү боловсрлоо сэдвт хилцүүлэг яриа маань энд хүрээд өндөрлөж байна. Өнөөдрийн маань сэдвийн дагуу ярилцсан яриа маань үнэхээр гайхалтай сайхан яриа байлаа. Тэгээд хайр дүүрэн, сэтгэл дүүрэн бүх зүйлд одоо чин сэтгэлээсээ ханддаг ийм сайхан хүмүүжиж өсөж өндийгөөсөө гэж бас хүсмээр байна. Тэгээд өнөөдөр маш сайхан өдөр тохиолдуулж бас Ханна багштайгаа ярилцсан учраас миний хувьд бас үнэхээр сэтгэл өндөр байна. Тэгээд танд маш их баярлалаа. Таны цаашдын ажил үйлсч бас өндрөөс өндөр амжилт хүсье. Олон сайхан хүүхдүүдэд энэ зурагт номын талаарх, зурагт номын ертөнцийг таниулан сурталчлах их үйлстэй нарийн байх болтугай гэж хүсэн өрөөё. Ингээд бидний нэвтрүүлгийг сонсож, үргэлж одоо дэмждэг сонсогч та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд дараагийн дугаар хүртэл төр баяртай. Баярлалаа агшаа. За баярлалаа. За баяртай.